Хай, орой мэнд, манайхаа. За би одоо болохоор усандаа ороо гарсан байна. За өөрийнхөө одоо хэрглэж байгаа скиниг хүүнд маш сайн шингэснийхаа дараа арсныхаа дотор талаас гадагшаага хөнгөн гэд гой жигд арчаад өөрөө. За энэ маань арсны одоо 3 дахь цэвэрлэгээ болохоос гадна арсыг хөнгөн гоожуулаад өгнө. Давхар одоо арсыг маш гой чийгшүүлж өгдөг байгаа. За ингээд нийлхүүд нарцсныхаа дараа хурууныхаа өндгөр хөнгөн шингээ гэдэг өөрөө. За тэрний дараа одоо өөрийнхөө хэрглэж байгаа бүтээгдэхүүнүүдэд хэрглэж болно. За миний хувьд болохоор өнөөдөр Artistry-ийн угаадаг 5 төрлийнхаа маскны одоо помин гэдэг одоо улаан өнгийн анар чипстэй хөвшрэлтийн эсрэг арс чангалах за энэ тижээлийн маскаа түрхэж үзээлээ. Айгуу гоё үнэртэй баг эдмэр санагддаг. Энэ маск маань ерөнхийдөө бол арсанд тижээл маш сайн өгнө. Давхар арсыг маш сайн чангалж өгдөг. За ингээд гоё нэлэнхүүдэн түрхснийхэн дараа 2 минут хурууныхаа өндгөр одоо ингээд зөөлхөн ингээд массаж хийгээд өгөр. За ингээд энэ маскыг ингээд түрхэхээр бити гайхаараа доороосоо ингээд шууд халж эхэлдэг байгаа. За тэр нь юу ихээр арсны одоо энэ нүхийг те одоо маш сайн одоо тэлж арсанд одоо маш сайн тижээлдэг байгаа. За тэрнээс гадна доороосоо халж ийна гэдэг чинь арсны доор байгаа одоо энэ янз бүрийн одоо күнүг гэж ярддаг те. Дян зэрийн булчин, шүрмэс, одоо цусны эргэлттэй энийг маш сайн одоо тэлж, одоо цусны эргэлтийг сайжруулж, одоо энэ хөшсөн булчин эдрийг одоо маш сайн тэлж өгдөг ба. Тэрнээрээ болохоор яг ихе арсыг маш гоё ингэ чангалж, жижигрүүлж өгдөг байгаа. Унжсан те, одоо хоёр давхар ирв. Эсвэл одоо ингэ явжаараа унжсан ч юм уу, хэд их одоо цахихны давгараа унжсан ч юм уу. Хүчлээдсэн одоо дух гэдэг ч юм уу те бүгдээрээ арс маань сулраад одоо ингээд сулрсан байна гэсэн үг шүү дээ те. Тэгэхээр ингээ хөөрхөн массаж ингээ хийж өгснөөр яах вэ гэхээр доороос нь ингээ халуулаад одоо арсны одоо энэ доороогаа янзрын одоо булчин шүрмэс одоо энэ те судас эдрийг одоо яг цусныхаа нэрэлтийг маш сайжруулж ингэж одоо тижээл өгдөг байх нэ. За ингээд түрхснийхаа дараа яадаг вэ гэхээр 5 минутын дараа угаана. За тэгээ ингээд угасныхаа дараа өөрийнхөө одоо хэрэглэх бүх бүтээгдэхүүнээ хэрэглээд тэгээд унтдаг байгаа шүү. Баярлалаа.